Би Дархан гумат, Дархан ризо, одоо нөө Дархан биогум, биостем тэр бордоонуудыг сүүлийн 3 жил 4 жил хэрхэлж байна. Био ундаргын бордоо байх нь шүү дээ, тийм ээ. Бордоо, тэрийг би 3 4 жил хэрхэлж давтаа. Энэ жил яг хоо тэдний бордоог олон жил давтан хэрэглэсний юундээ бас нэг ялгаа гарсан. Манай нэг энд нэг 60 га би одоо яг энэ жил дөрөв дэх жилээ хэрэглээд одоо тарьсан. Яг адилхан пойлнууд, яг адилхан бордоо хэрэглэсэн. Энэ пойл бол одоо би энэ жил анх тарьж байгаа пойл. Гаагаас нэг 20 өгч байна. Анх бордоо хэрэглэж байгаа. А тэр маань одоо нэг 30 гаруй өгчих байх л гэж одоо хараад одоохондоо ороогүй л байна. Тий, яг адилхан чийг хөрс яг ингээл залгаа адилхан пойл л доо. Тэгэхээр бас нэг бордооны нэг олон жил хэрэглэсэн хөрсөндөө үлдсэн юм байна уу даа л гэж харж байна. Борлуулалт сайхан байна оо. Сайхан байна. Тийм, би ч одоо Улаанбаатар 3 сүүлийн 3 жил өгч байна. Тэгээд ноднин энэ олон жил гайгүй байсан. Чанар энэ жил ч гэсэн чанар сайхан байна. Тэгээ бас яг хоо энэ гантаа жил савуулга өндөр байдгийг гэдгийг. Энэ жилийн хувьд бол савуулга мавуулга бол маш өндөр л гарч байгаа. 33-аас нь 30 28 хооронд гарна гэдэг чинь өндөр гарч байгаа. Натур 800 гаруй явна гэдэг чинь бас аягүй өндөр байна. Аа, гайгүй боломж сайхан байна..